Сайн байна уу? Лимон клубээс 3 удаагаа зохион байгуулагдаж байгаа амьд хөгжмийн өдөр шүү дээ. 10 дугаар сарын 18-19 өдрүүдэд зохион байгуулагдсан Зөвлөлт Орсын Алдар дуучин Мүслим Магомевийн нэрэмжит олон улсын залуу дуучдын 3 дугаар уралдаанд шүүгчээр оролцож байгаа Монгол улсын соёлын гавь ятгэлтэн, Орсын холбооны бүрээд улсын урлагийн гавь ятгэлтэн, соёлын урлагийн их сургуулийн хөндлөлт профессор, Монголын эстрадын урлагийн амьд домог, Монгол улсын концертын төвийн ерөнхий захирал, хөгжмөн хязгааргүй олон улсын концертын нийтлийн Монгол дахь төлөөлөгч Данзан Ванчкийн ухнаага оролцож байна. Та Москвахтнаас оролцож байгаа ойдын залуустай хандаж сэтгэлийн үгээ хэлэн үү? За байтал юуны Москвад оролцож байгуудаан миний гэршүүлээ. Энэ хагуурын суралцах боловсрол үүсгэх асуудлаас хүмүүс ондолдод байдгүй. Их хацтай хэвшантай ийм бүхтүүд эндрээ гэж ойлгож байна. За та бүгд хүний газар сурч байгаа энэ хөслийн дунд одоо соёл урлагийн янз бүрийн ажиллагаа хэмжээ зохион байгуулах юм байна. Олон тогтолцоод үздэг юм байна. Арга хэмжээнүүд бас одоо өөрсдөө санаачил хийдэг юм байна. Энэ сайн клуб ажилуулах юм байна. Ийм клуб бол одоо энэ жилд явж явах тийм олон байдгүй байна. Байгаад их одоо тааламжтай байна. Эндээ олон сайн арга хэмжээ зохион байгуулж байгаараа юуны түр одоо урлаг бүрэн сайхны зүйлс хэлэх юм бол акустик гитар гэдэг энэ үйлчлэг бол одоо бас дуулдаг хөдөлмөртэй юм л таарна гэхлээр зэрэг юуны түр ойлгомжтой байгаа өнөөдрийн залуучуудын дуулд өөрсдөө төрдөг бэнүүдийн дуу сонсгол амьд бол сайхан ойлгомжтой. Гэхдээ 67 оны эрийн гишийн өөрийн аавынхын ээжийнхээ үеийн дуулж байсан Монголын дууны үеийн алтан үеийнхээ дууны хөвгдөл сураарай, миний хөвгдөл дуулж байгаарай. Дуу гэдэг нь сэтгэлийн тэнхээ гэдэг дуу хүмүүс юм болгон илэрхийлж чаддаг. Дуугаар одоо нутгаар ноон сандралж болно, дуугаар эцэрхийн сандралж болно, дуугаар хай сэтгэлийн илэрхийлж болно. А дуугүй амьдрал тухай асуудал, дуу дуулах тухай асуудал даалт туулийн харилцаатай тийм бол байхгүй сайхан л да. Тэгээ танай энэ хөдөлгөөний үйл ажиллагаа сайхан улам удаан мандан бодох байлтугай санаачлах хэрэгтэй. Ирж байгаа урлагийн мэдрэгчлийн улсуудад уулзах хэрэгтэй. Зэрэг олон гарсан мэд алдартай одоо сайхан залуу дуучин ариун баталтай уулзах хэм ярих юм байна. Өөрөө оюутан байсан, оюутан шиг болтраад, оюутан дөнгөж одоо 2 жил болоод алдарт гэлийнхийн уралдаан, гэлийнхийн мөн дэлхийн авраг байдгийн. Дэлхийн аврагын уралдаан гран-при явуул Монгол улсын гавь 2023 насанд авч ясан ийм сайн нэгдүүлтэй та нарын үеийн та нар баяж хэлж явах та нар сонсч ийм нэг сайн дуучин одоо уулзсан болоод боломжтой байсан. Гэхдээ цаг байгаад болсонгүй юм шиг байна. За тэгээд хүний газар байгаа хүмүүсд нь хичээгээрээ, мэригээрээ та нарыг Монголын алтан хүлээж байгаа, Монгол эсгэлшүүлж байгаа энэ сайхан уран дагуу гарсан суралцаж ирж байгаа бол өөр юм гэсэн өндөр мэдлэгтэй, өндөр чадвартай, өндөр боловсролтой болж чарай гэдэг ерөөлийг өндөр хамгийн сайхан төвшүүлж гэж бодож байна. Тэрнээс гадна та алтан үеийн төлөөлөл, алтан үеийн дуунуудаас тийм ямар дуу, ямар алтан дуу маш их байдаг гэдэг. Алтан дуу маш их байдаг. Алтан дуунд алга болдгийн даваан дээр 1989 санаачлал эртний сайхан алдарт дуунуудын хөтөл эртний Ахмад Страгийн дуучин тоглож зохион байгуулсан үзвэл маш их үзчихсэн. Одоо сүүлийн үеийн залуучууд бас их сайхан байна. Сонирхож байгаа би чи ямар сайхан дуутай байсан, ямар сайхан хөгжлийн зохиолтой байсан, ямар сайхан аялалтай байсан. Энэ дуу сурах юм гэсэн одоо даан заахгүй, даан гэж дуулахгүй байна. Энэ талын арга хэмжээ зохион байгуулж өгөөч гэж. Яг энэ ярианыг бодож явах юм уу гэдэг одоо Москвад ийм хөлөө бараг ийм ажлыг хийж байгаа шавшаатай тухайд тэр мартаж болохгүй 40 хэдэн жил дуулсан амаргийн дуучин тэр дуудан ашгүй ямар байд тул тийм ээ заа тэр 60 жил дуулжин буян тул гэж давтын хөвгдөл өөр санах бах Монгол даавалгаа явсан гэсэн сайн дууй алтар судаа хайт өгш юм дуулсан бас 50 жил дуулж ерлэн номи сурхаа тэгээд айлын дуулан чиний мань холоотэй нам бохон байга бүпри хийж бидэр ингээд тэрнийсэн ялангуяа хамгийн сайхан дуу байт миний хүмүүсд 100 очиад тэр дуу олсон сараа оюутан ахвалаа бич урлагийн гавьяас үтгэлтэн машлаа дуулсан очир уугийн шүлэг баатарын хөгжим оюутан их хүн цагаан зурсыг энэ дуугаа гөгшин гэлгүйгээр хуучин гэлгүйгээр сураад дуулдаг болоор энэ нэхэн бодлоготой шүү. Оюутан байх уу одоо бид нэг эргээд ингэ залуунсаа харахад ямар үнэн үг хэлжсэн дуу вэ? Ямар сайхан дуу вэ? Энэ дуу яг л ийм байсан даа гэх шиг ийм сайхан тухай л ийм дуунууд бий. А тэгээд миний хүүхдүүд 100 очиод одоо караканчд орхол байдггүй дээр одоо хэдэн сайхан дуунуудыг сонсч ирээрээ. Энэ тэрвээ сайхан 67 он аав ичгээд дуулжсэн дуудыг тэгээд сурч очиод 100 очиод бүүш
Миний гоо хэлийн хэл сурч бас ийм болд юм уу? Ямар монд юм бэ болоо шүү дээ. Эртний цагаар сурч байгаа хайлгаар Монголынхаа дүү хүүхдүүд маань сурдаг заадаг юм. Танай хөлийн үйл ямар онд байж ирсэн ийм үнэлгээнд орно шүү. Ийм учраас миний хүүхдээ сайхан дуунууд сураараа, сайхан дуулж яваараа, дуулдаггүй өнгөж байхгүй, дуугаар сэтгэлийн ингээв. Энэ их нагруулсга жоохон чөлөөл, энийг ачааллаад яг чөлөөл нь маш их ялтай байдгуултууд нэг сайхан 7 он хийчихээ, нэг өдөр сайхан бөөгнөд дуулдгаас бол их сайхан сэтгэлийн ингээ баяр хөөрөндөө хүндэ. За баярлалаа. Танд энэ хавагийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. Эрүүл яриад байгаа хүүхдүүдтэй сургамж өндрөн хүсье. Тэний үед ичээгэрэ мэригэрэ гэдэг үг дахин хэлээ ангид Монголын үс улам олмолтой, Монголын боловсролын мэдлэгтэй тул улам олмолтой та нар Монголын ирээдүй шүү. Баярлалаа.